Тэг бүхэл 115-ыг энгийн боцохоо хэлбэрээр бичээ. Хамгийн чухал зүйл бол эдгээр тоонууд ямар оронд байгааг харах юм. Тэгэхээр энд байгаа нэгэн тоо бол 10-ны оронд байна. Тиймээс энэ бол 1-ийг үржих нь 11-тэй тэнцүү. Харин 5-ын тоо бол 100-ны оронд байна. Тиймээс 5-ыг үржих нь 101-тэй тэнцүү. Бид үүнийг дахин бичвэл эдгээрийн нийлбэрийг авсантай тэнцүү. Энэ 1 бол 1-ийг үржих нь 11, 11 дээр нэмэх нь 5 бол 5-ыг үржих нь 101. Нэмэх нь 105 болно. Эдгээрийг хооронд нь нэмэхийн тулд бид ерөнхий хуваарийг олох хэрэгтэй. Ерөнхий хуваар бол 100 байна. 10 болон 100-ийн хамгийн бага ерөнхий хуваагдагчийг олно. 10 ба 100-ийн хамгийн бага ерөнхий хуваагдагч нь 100 юм. Хэрэв бид хуваарийг 10-аар үржүүлвэл бидний хийсэн зүйл бол 10-аар үржүүлсэн. Харин одоо хүртүрийг 10-аар үржүүлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ нь 100-ийн 10 болно. Одоо хоёр тоог хооронд нэмж болно. 10 дээд нэмэх нь 5 бол 15. Ингээд 100-ийн 15 болно. Энэ үллийг арай хурднаар шалгая гэвэл энд байгаа хамгийн бага орон бол 100-ийн орон байна. Харин 11 гэж хэлэхийн орон шууд 100-ийн 10 гэж хэлж болно. Эсвэл шууд нийлүүлээд 100-ийн 15 гэж хэлж болно. Энэ тоог хураавал бид хурааж болно харцгаая. Хүртүр болон хуваарийг нь хоёуланг нь 5-т хуваая. Хамтд нь 5-т хуваая. Хүртүрт 15-ыг 5-т хуваавал 3 гарна. Хуваарт 100-г 5-т хуваавал 20 гарна. Ингээд бутархаг хурааж болно.